Та үргэлж хийх ёстой зүйлээ хойшлуулдаг. Эсвэл хийх ёстой зүйлээ хийх гэж байгаад дандаа өөр зүйл хийгээд явчихдгүү. Тэгээ та магадгүй өөрийгөө би ямар залхуу юм бэ, арчаагүй юм бэ? Эсвэл би дандаа ингэж хойшлуулдаг хүн гэж өөрийгөө дүгнжээж магадгүй. Тэгээ энэ нь байгаа зү та ерөөсөө залхуу арчаагүй хүн гэсэн үг биш. Ерөнхийдөө бол бидний хийж байгаа үйлдэл яагаад хойшлуулад байгаа маань бидний сэтгэл зүйтэй маш их холбоотой байдаг. Ялангуяа би сүүлийн хэдэн сар бас ингээд сэтгэл зүй маш докторгүй байхдаа өөрийгөө ингээд амар буруутгаал зэмлээл би яагаад өмнөшгөө байж чадахгүй байна, ямар ч мотивацны ном уншаад бичлэг үзээд нэмэр болохгүй байсан бохгүй юу? Тэгсэн чинь яагаад вэ гэсэн чинь таны би стресстэй сэтгэл зүй чинь докторгүй байх үедээ хамгийн амархан тайвшруулж болох аргыг хайдаг. Тийм учраас бид нар хийх ёстой зүйлээ хийхгүй арай хурдан болчих ч юм уу, шопинг хийх ч юм уу, эсвэл амархан өөр зүйлийг ингээд цаанаасаа хийхийг хичээдэг. Бидний бие тэмц эсвэл зүхт гэсэн төлөв дээрээ байна гэсэн үг. Энэ үед бид нар өөртөө юу тохиолдоод байгааг, бидний сэтгэл зүй тархинд юу тохиолдоод байгааг ч мэдгүй өөрийгөө улам илүү зэмлэж буруутгаад байдаг. Энэ байдлыг хэрхэн давж туулах вэ гэдэг талаар блог пост, вебсайтн дээрээ саяхан бичсэн байгаа. Та нар эдгээр 8 аргуудыг хэрэгжүүлээд үзээрэй. Тэгээ магадгүй танд маш энгийн сонсогдож магадгүй гоё амьсгалын дасгал хий, гадаа гараад алах, сэтгэл зүрхээ тайвшруул, өөртөөгөө ярилцаад үзгээд. Гэхдээ энэ нь байгаа зү бүр биднэрт маш том нөлөө үзүүлдэг. Амьсгалын дасгал, бяцлаглалын зөөлөн хөгжим нь бидний тархийг тайвшруулаад сэтгэл зүйг ч гэсэн маш их тайтгаруулдаг байгаа. Түүнээс гадна бид нар өөрийгөө хайрлаж сурах, өөртөөгөө ярилцах үед бидний тэр дотроосоо юм хийх хамгийн том урам зориг болдог. За тэгээ та нар маань энэ блог постыг уншаад эхлээд өөртөөгөө ярилцаад үзээрэй. Энэ үед таны хойшлуулалт чинь шал өөр байх болно. Түүнээс гадна миний сэтгэлгээ болон 30 хоногийн шинжлэх ухаан дээр суурилсан хоолзын сургалт мөн manifestation сургалт маань 1 сарын 12-нд эхлэх байгаа. Тэгээд бүх зүйлийг та алхам дараалтайгаар энэ жил надтай хамт эхлэе гэж бодож байх юм бол яах аргагүй энэ сургалтанд суугаарай.